Сайн байцгаана уу, та бүгддээ энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр та бүгдтэй Milwaukee-гийн 100 өрөөг танилцуулж туршиж үзэцгээе. Энэхүү өрөө маань M18-ын батарейгаар ажилладаг. А мөн хурдны тохиргоотой. А мөн энэ мод PVC болон төмөр таслах зориулттай байгаа. Ажлаасаа хамаараа та модны ир юм уу төмрийн ирээ сольж хийгээд юу хэрэглэхээсээ хамаарч хурд хүчрийг тохируулдаг байгаа. А энэхүү батарейтай багасны маань давуу тал нь юу вэ гэхээр Milwaukee маань батарей маань болохоор одоо эхлэх цаг болон одоо батарейныхаа дүүрэн цаг болон дуусах хүч хүртэл нь яг нэгэн чигт хурдаар болон ажилладгаараа их давуу талтай байгаа. А тэгээ мөн батарейныхаа та хүчин чадал болон ампер цагийг бол та хүссэнээрээ өөрийнхөө хэрэгцээнд тохируулаад бас сонгох боломжтой байгаа гэдгээр бас их давуу талтай. За, тэгээ та хэдүүлээ ингээд багазаа эхлээд туршиж үзье. Мөн та бүхэн маань бас аюулгүй байдлаа хангаад нүдний шил болон бээлийгээ заавал өмсөж хэрэглээрээ. За, хэдүүлээ багазаа туршиж үзье. За, та бүхэн маань хөрөө маань хэрхэн хөрөөдөхийг харсан байх. Яаж хүн цэвэрхэн нэгэн жигт хөрөөдөж гин. А мөн та бүхэн маань бас сануулж хэлэхэд энийг хөрөөдөхдөө заавал энэ тулах хамгаалтанд нь ингэж тулгаж хөрөөдөөрэй гэж сануулъя. Харин хэрхэн багаз маань хөрөөдөж ямар шоохон баг та бүхэн маань харлаа. Энэхүү багазыг маань сонирхоод хүсвэл манай пэйж хуудас болон доорх утсаар холбогдож болно. А мөн Store Payer бас авах боломжтой байгаа шүү. Баярлалаа та бүхэнд.